Би ерөнхийдөө тийм амар аймхаа биш ээ. Гэхдээ тодорхой айдсууд мэдээж байгаа. Тийм учраас би одоо жоохон vulnerable болоод та хэдтэй зүгээр өөрийнхөө айдсуудаа хуваалцчих заяа. За, нэгдүгээр тийм том үстэй заваа аалц заяа. Нэг өглөөс ирсэн чи та дээр нэг юм аалц яваад байна гэсэн амар муухай. Өөр нэг айдас юу юм бэ гэх юм бол ийм ном ногоон өнгөтэй юм заваа ялаа. Дараагийнх нь юу юм бэ гэх юм бол лагер дээр ч юм уу хөдөө нэг орой ингээ зүгээр нэг тухтаа сууж байхдаа нэг амар заваа тоостой амар том бөхстэй тэр өрөөг дамжуулаад нэг амьсгаа авдаг, ингээ хөдөлдөг ийм заваа эврэхэ тэ. За, өөр юунаас айдаг юм бэ гэх юм бол коммунистуудаас ай, социалистуудаас ай тэ. Чиний орлого чиний хөрөнгө, чиний хөдөлгөөний үр ашиг чиний, минийх гэсэн хүмүүс. Өөр юу бэ гэх юм бол retarded libertarians, libtards-удаас би бас айдаг. Өөр нэг том айдас юу юм бэ гэх юм бол иймэрхүү хүмүүс. Хүн юм уу, амьтан юм уу, би яг сайн мэдэхгүй байна заа. Hi, Энэ I'm гайгүй те Kiko. I'm хөөрхөн байна. 23. I go to UCSB and I also bartend. Одоо тэ. Kohta. Яа, ийм амьтны хажууд нэг уусныхаа дараа сэрнэ гэдэг чинь бас аим шиг те. За, бас нэг өөр нэг сонирхолтой миний дотор ингээ амар муухай өргөдөг нэг айдас байгаа зөө. Тэрний нэр юу юм бэ гэх юм бол trypophobia. Trypophobia юу юм бэ гэх юм бол иймэрхүү дүрс хэлтрээсээ айдаг байхгүй юу? За, энэ бол гайгүй байна заяа. Энэ ямар вэ? Аа, тэ, энэ амар хацтай. Тэ. За, жишээлбэл иймэрхүү юм та гаран дээр ууж ийна гэж боддоо. Disgusting. Oh my God. Бүр харахаас эвгүй хурж чинь тэ. За, өөр ямар айдсан бэ гэх юм бол террористууд тийм, зүгээр ингээд хүүхдүүдэд сайхан зугаалж явахдаа, shopping хийж явахдаа хаа нэг газраас нь алалалалала гэл тийм Аллаху акбар. Өөр нэг айдас юу юм бэ гэх юм бол ийм солиотой улс төрч өөрийнхөө улсаа нураачдаг, дайн заалдаг, хэдэн зуун мянган хүн, хэдэн сая хүмүүсийг ингээ алдаг тий, хүний зовлонгоос аз жаргал авдаг зэвсгийн компаниудаас санхүүжилт аваад ард түмнээ хохироогоод тий, өөрийнхөө хот эх орон дээр хэдэн пуужин буусан ч надад хамаагүй тий. Энэ улсын удирдагчийн хувьд бол доор байгаа хүмүүс зүгээр боолууд хөдөлдөг шатрын юу шиг. За, шинэ айдас ярьсан тий. Шинэ айдас юу юм бэ гэх юм бол ийм сандал. Ямар сандал юм бэ гэх юм бол жоохон юм LGBTQ утгатай сандал. Ягаад эхэлж байгаа юм бэ гэх юм бол айгүй сайн мэдгүй байна. Айгүй тухтай харагдаж байгаа зү. Тэгээ энэ дээр суух нь жоохон ажиллаа их юм. Энэ амар гоё тухтай хаа. Тэ. Хөдөө мөдөө ингээд сандал олдохгүй юм бол ийм сандал дээр суучих л ах л та. Гэхдээ одоо ингээ эргүүлээ бодох барыг зүлгэн дээрээ суусан, чулуун дээрээ суусан дээр баха тий. Хаяа ингээ харахаараа энэ дээр би суухгүй хаа. Суух юм бол магадгүй тэг ингээ хав халуун өдөр ингээ ядарч байгаа, тэгээ ийм сандал харагдах юм бол би дээшээ үсрээд 1 юм уу 2 минут энэ сандал дээр сууна. Яагаад гэх юм бол айгаад эхэлсэн. Яагаад гэх юм бол энэ намайг өөрчилж магадгүй. Миний программыг өөрчилж магадгүй. Эдгээр бат байхгүй болж магадгүй. LGBTQ эдгээр бат гарч ирж магадлалтай. Яагаад гэх юм бол энэ бичлэгээс хараад би маш томоохон юмыг ухамсарлж авсан. Хэдүүл хамтдаа харцгаая. Энэ бичлэг. За. Энэ залуу зүгээр ингэ сууж штэ тэ, зүгээр ингэ яриа. За, голдоо нэг өөр хүн. За, тэгээд юу болж байгаа юм бэ гэх юм бол нэг сандал энэ хүнийг тэр чигтээ өөрчилж байгаа. Тэ. Бай. Тэ. Сандал зөгчлөө. Одоо юу? Bro, what the fuck? Тэ. Одоо үхэх юм болов? I don't know. Тэ. What what? Харта. Бам, програм тэр чигтээ өөрчлөгдсөн тий. Тэгээд ч нэх юм бол шууд LGBTQ bro bro тэ. Бараг хөхөөд эхлэх бах те. Тийм учраас одоо иймэрхүү төрлийн сандлаасаа би хол байна. I'll stay the fuck away from these kind of chairs, man. I don't need these chairs. Just keep them away from me. I like who I am right now.